За сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ нэмбэгний мод ингэ шигтгсэн шоронд одоо энийг цөмөрөө бүртгэн суулгая. Зөөд тэтлээрээ сонирхолтой. Ингээ зүгээр би навч шиг шигтгсэн байхгүй юу? Тэгсэн чинь навчин зүгээр мөчрнөөсөө их хүчтэй үндэс гарцсан биш тийм нараа. Бүрийн хүчтэй үндэс гарцсан. Энэ хараа. Бүр навчин ийм хүчтэй үндэс гарцсан. Тэгээд мөчрн нь бол тийм сайн үндэс гараагүй мэтэл навчин ийм хүчтэй үндэс гарцсан байна. Тэгэхээр навчаа тайрал ерөөсөө нимбэгнийхэн навчиг тайрал шорон шигтгэхэд ах цайхан ургах нь штэ. За тэгээ та бүхэн нимбэгнийхэн навчиг тайрал шорон шигтгэхэд агараа ингээд савныхаа язар жоохон шороо хийцэн. Тэгээд энэ үндсэлцэн навчаа тавиал шороого дээрэс нь хийгээд өгнө. Тэгээ навчаа үрслүүлээд арим их нимбэгний модтой болох нь шүү. Ингээ та бүхэнд амжилт хүсье. Түр баяртай.